Сайн байцгаана уу, guys? Би төгсөлтийн баяр. Одоо би сургуулийнхаа төгсөлтийн баяртаа явна. Сургууль цэцэрлэг. Тэгэнгүүт бэлэгнээс нэм мантан бууз гарч ирсэн. Одоо чи ямар өнгө байгаа гэж? Би юу? Яга. Ягаан. За, би бол шар байгаа гэж бодож байна. За, 1 2 3 я. Шар яа. Ягаан өнгө. За, бас нэг гоё бэлэг байгаа. Сүүнэ харуулаарай. Тэл байна. Би нүүрээс будчихлаа. Тийм хөөрхөн нөгөө юм бол манай гэрийн гадаа худалдаасан байгаа. Худалдаасан. Жоо тэнэг будтүлээ. Би. Тэгээ guys, аймар гоё бэлэг байгаа. Та нар юу гэж бодож байна? Йой. Йой, хүн ууж алах. Та хоёр бас идэх юм байсан юм аа. Энэ байсан бид хоёр хуваагаад идээд дуусгаад. Аа, баярлалаа. За. Цагаан сарын мэнд хүргье. За. За, миний шинэ жилийн төгсөлтийн баяр болдог. За. Юу гарч ийн гэж бодож байна? Аа, гүзээлзгэнэ нь нөгөө нэг Румигийн цэнхэр муур байдаг шүү дээ. Допи юу? Аа, тэрний дагуу буу гарч ирнэ. Би болохоор бас тийм гүзээлзгэнэтэй, тэгээд Румитэй. За, задлаа. 1 2 3 и мөн байна, мөн байна, мөн байна. Оо, энэ тэгэхдээ биш байх уу? Ийм хөөрхөн байна. Гоё юм. Оо, за, баярлалаа. Би нэг ийм сонин авчлаа, guys. Ийм сонин. Дотроо нэг юм сонин байж ингэж. Ийм сонин сквиш авчлаа. Манай аав нэг аюу сонин. Оо, за, баярлалаа. Цааш сарын мэнд хүргэе. Аа, за, баярлалаа. Цагаан сарын мэнд хүргэе. За, би нэг ийм хөөрхөн бэлэг авчлаа. Ийм хөөрхөн. Харж байгаачлан ийм юм байна. За, тэгээд цагаан сарын мэнд хүргэе guys, баяртай. Цаг дуусах гээд байна. За.